Баян Монгол хороолол. Family Shoes Shop шинэ жилийн баярыг тохиолдуулан Орос хойшин алдарт Соло, Веска, Эналена, Сафина фирмүүдийн арьсан элгэн лаакан гээд төрөл бүрийн дэвжин загвартай арьс мэрэмгийн өргөн сонголттой эрэгтэй эмэгтэй бүх гутланда 10-аас 50% хямдрал зарлаж байна. Манай хаяг Дүлгөө нуураас урагшаа Хүрд компани эсрэг тал. Family Shoes шин загвар шилдэг брэнд. Энэ бол та бидний хэрэглэдэг Монголын цахилгаан холбоо компани 6 оронтой утасны дугаар. Харин одоо дээрх дугааруудыг 70-аар эхлүүлж 8 оронтой болголоо. Та энэ үйлчилгээнд үн төлбөргүй шилжснээр NGN видео фон буюу дүрсээ харж ярих, урьдчилсан төлбөрт телефон үйлчилгээнд хамрагдах, байгууллагынхаа дотоод сүлжээгээ цогцоорон шийдэхээс гадна нэмэлт 35 үйлчилгээг авах боломжтой боллоо. Монголын цахилгаан холбоо компани. Гайхамшигт гурвал АЦ Е витаминаар дүүрэн амт чанарын дээд Монгол жуус, Алтай жуус. Хаан хүс компани сар шинийн баяр зориулж хэрэглэгчдэд урамшуул худалдаагаа явуулж эхэллээ. Та 5 удаас дээш хаан бул авсан тохиолдолд Германы алдарт Венко фирмийн гэр ахуйн барааг урамшуул болгон авах болно. Сар шиндээ сайхан шинлээрэй. Хаан хүс. Улсын манлай үйлдвэр Атар өргөн хувцас компани та бүхэндээ сар шинийн баярыг тохиолдуулан хэвийн боомдоо бэлэгтэй урамшуулал зарлаж байна. 22 ширхгийн боомд гурмат итгэсэн сүр ярин альбан сүр тавгийн чихэр бэлгэлнэ. Сар шинийн баяртай хэвийн боо авч сүр ярин тавгийн чихэр идэ будаага чимээрэй. Утасны дугаар 7011 89 2 7011 89 6 хаяг хан 4 Атар өргөн хувцас компани байна. Атар өргөн хувцас компани. Гайхамшигт гурвал АЦ Е витаминаар дүүрэн амт чанарын дээд Монгол жуус, Алтай жуус. Хан богд уулын хормой, хатан туулын хөвөөлөө, бадрын дэвжих, амьдралын бэлэгдэл, баян Монгол хороолол. Сар шиндээ сайхан шинлээрэй. Баян Монгол хороолол. Сайн байна уу? Массаж хийж байгаа юу? Хийштэй. Бүтэн бий. Миком компани суурин холбооны дараагийн үе. Далаар эхэлсэн утасны интернетийн хурд нэмэгдэж үн хямдрлаа. Миком компани холболтын хураамжаа $10, интернетийн 128-ийн холболт $19.99 боллоо. Интернетийн хурд нэмэгдэж үн хямдрлаа. Миком компани. За миний охин юу юм? За нэг юм. Хаяхаа яа, хаяхаа яа бүх юм байна. Сайн байна. Оо. Яасан гоо? Төмсөж чанаагүй юм уу? No. Гүн чи юу вэ? Түүхэл төмсөжчээ. Оо, цаашаа. Ястаа нөө бочтэй. Нөө бочтэй. Гүнээр минь би аач мэдгүй дээ. За за яа. Миний мох ийм садад хийж иддэг ч байсан мөнгөч байсан мөн яаж бэ? Тийм ээ. Миний өвөө найз. Өвөө тэнд битүүрч байгаа. Битүүрч байгаа. Тийм ээ. Өвөө энд битүүрч байгаа. Оо за за. Битүүрч байгаа юм уу? Тийм ээ. Нааш на өвөө тэнд битүүрч байгаа. Чи юу болоод байна вэ? Ажиг хувцаа тайлаад ийш ороод. Нааш. Миний ах яж байгаа гэж. Өөхөө ирчихсэн үү? Sorry. Мартчих. За би одоохон. За за яах вэ яах. Хайр хайр хайр. За яах вэ яах вэ? Аав энд битүүрч байгаа. Юу? Юу болж байна? Вау! Астай сайхан битэрсэн байна. Вау! Эй тэнгэр минь. Аа! Та зүгээр үү? Унтчихсан биш. Өөрөө яарад байсан байхгүй юу? Юунд? Битүүрээ битүүрээ гэдээсэн байхгүй юу? Ингээд битүүрч байхдаа яадаг юм бэ чи юу? Алгаа усаар. гэдэг чинь нэ штэ. Зүгээр аа. Идээд цадахыг хэлдэг байхгүй юу? Тийм үү? Ямар халуун юм бэ чи? Иш аа мэдээ аа. Хамаг хөлсөн гоож. За лугасаа. Тэгэд бүх эхэлчихсэн байна. Бүх эхэлсэн байна аваа. Оо бөгчүүд битүүрчсэн үү? Ээ гүү. Ингээд үлдээд явдیں۔ Өөрийгөө алгах чинь штэ та аваа. За баяртай гэж байна шүү дээ. За за тийш орж үз. Баяр тийш орж. Ой хандаа. Юм итмээр байна одоо битүүр яа. Одоохоо аваа цаг нь болоогүй байна одоохоо. За тийш орё. Жинкнээсээ битүүр л да. Аа цаг нь арай болоогүй байж тээ. Би өцөөд байна. Би ойлгочлоо шүү дээ. Боо боо хөсгөлөд хичээлтэй юм чинь. А тийш ор. Битүүр авчих гэх. Миний охин балкон дээр нөгөө бууз байгаа аваад. Балкон дээр тий. Тийм байхгүйсэн шүү дээ. Байгаа. Цагаан шуудаатай ганцхан юм байгаа. Яна. Яасан бэ? Би балкон цэвэрлж байгаа хог гэд би бүгдийг хайцсан шүү дээ. Юу? Ямар айх. Өчигдөр саяны уудаг хаанхын битүүр гэж юм байна. Ээ аа мэдээ. Монгол ёсоор битүүр да. Үгүй аа тэр үгүй ёсоор битүүр шүү дээ. Ямар сони санаатай байх шиг байна. 3 даа эхэлсэн байж та аваа. Оо бөөх эхэлсэн байна. 3 даа явж. Давуу тал бий. За. За яасан бэ? Юм юм би. За баяр зүрэн даа. Юм бэлтэй да. Гүтгэ яаж? А? Оо чаастаа. Яач вэ? Ойцлоо. Чингээ хөдөл бүрний байснаас уласлахгүй. Хэрийг яаж мэдэх вэ? Үйл байх юм. За илүү. Хэн унах нь ямар хамаа байсан бэ аваа чинь энэ жил шөвгийн 16 бүхэд дотор том шагнал явуулж байгаа шүү дээ. Би унж байгаа бүхий сайн таарх юм аа. Юу яриад байгаа юм бэ? Аа. Унж байгаа бүхийг явуулаад тань шагнал байхгүй шүү дээ. Аа. Спортын онцлог гэдгээр бол аврах тул давуу тал их хөвөлтэй ер нь. Амын хажууд чимаар байдаг. Даваа арх юм уу? Том сул. Чи юу яриад байгаа юм бэ? Улсын начин арагчаад хайцсан байна. Хайцсан байна. Улсын зам улсын зам хэрэгтэй барилдахаар оноотоо дарчээ. Оо чи бууц гэж юм сайн бүх хайрлаа. Үгүй та даваа. Биш дээ. Юу бууц яаж юм бэ? Би шуудаа бууц. Нохоо болсон. Нохоо байсан. Та дугуй байсан юу нохоо ба тийм юм бэ? Үгүй дээ үгүй ямар эргүй юм дээ. Аль нааш. Юу болоод байгаа бэ? Та нар хэлтий. Хэн болоод байгаа юм бэ? Аа та бохоо би нэг шоордог бууц гэнэ. Өчигдөр шүү. Одоо юм идмээр байна. Уудахгүй гэж яах юм бэ чи? Хамаг юм сүүтгүүлээ дууслаас тийм чи. Чи уурлахгүй байж болно. Хоёр шалтгааныг бодлоо. Юугаа бодох юм чи? Нэгдүгээр чи Америк явах бод. Хоёрдугаар Америк, Америк гэх юм та чи. Гэтэ хоёрдугаар тэгвэл чи хүүгээ бодлоо. Хүүгээ бодож Америк оцоор байна. Тэ цагаан сар чи болох юм уу юм уу? Хамаг юм сүүтгүүлээ дууслаа. Чимээгүй. Одоо зүгээр сайхан тайвшир. Чи тэрийг охин юм. Бити ингэж хийдэлтэй би чамаас гуйгаад байсан. Хөш. Одоо сайхан тайвширхнаар хоёулаа нөгөө яагаад вэ? Юу? Чи хоёр цагаан лугаа тоолдоггүй юу? За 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 тоол тоол тоол. Нэг цагаан бууз, хоёр цагаан бууз, гурван цагаан бууз, дөрвөн цагаан бууз. За за ерөөсөө дээлээ гаргаад ир. 12 цагаан бууз, 13 цагаан бууз, 14 цагаан бууз, 15 цагаан бууз, 16 цагаан бууз. Тэр Америк гэдэг чинь тэгээ тийм сайхан орн уу? Сайхан, сайхан. Сайхан учраас хүмүүн 5 жил байхдаа жинхэнэ сайхан гэж хэлээд байсан мэт дээ. За за за. За тэгвэл би чимээг бол байхаас биш. Би юм байхаас л биш. Арай дэмдэж байна шүү энэ охин юм. За за тэгвэл өмнө гурлаа. Тэр дээр. Хөш. Хэдэн цагаан буудан дээр зогсооч юу? Би яаж мэдсэн бэ? Сая чи 7 8 дахь хуудсан дээр явж яваа. Толгой эргүүл хайчт юм даа. Цайсан тоолчихсон юм. Аа, 28 цагаан бууз. Биш ээ. 27 цагаан бууз. 27 цагаан бууз, 28 цагаан бууз. Ээжийнхээ эндэлэг мөсч тийм ээ? Өшөө. 28 цагаан бууз, 29 цагаан бууз маань.